За ойлгогч нь Ганбатар сайдаа. Тэгээд энд ер нь тэр баялагийн сан Монгол улсын энэ засгийн газрын мөрийн хөтөлбөр, Монгол улсын ерөнхийлөгчийн мөрийн хөтөлбөрт тухайн нутгийн ард иргэд монголчуудын дийн тухайд тэр байгалийн баялаг ашигласны төлөө ямар одоо хувь хүртэх вэ? Ямар ашиг хүртэх вэ гэдэг бид нар энэнийг л хуульчлах ёстой. Тэрнээс биш өнөөдөр нэг ажлын байрыг бий болгоно, гадныхаас зээл тусламжийг одоо авна, хандив авна гэдэг асуудал хамгийн чухал биш ээ. Энэ дээр одоо засгийн газар цаашид энэ ашигт малтмын хууль батлагт энэ үндсэн хуулийнхаа үзэл баримтлал, Монгол улсын ерөнхийлөгчийн энэ ард түмэнд амласан амлалт, засгийн газрын мөрийн хөтөлбөрт тусгагдсан тэр тухайн нутаг дэвсгэр, түүнчлэн Монголын нийт ард иргэдэд тухайн ашигт малтмлыг ашигласны төлөө, олборсны төлөө ямар ашиг байх вэ?